Чүү төдийгүй нийт иргэдийн өмнө тулгамдтай нэг том асуудал бол одоо хаягжуулалтын асуудал эсэргээрсэн. За олон жил яригдсан ч гэсэн ажил хэрэг бол чадаагүй энэ асуудлыг нэг шийдэл нэгдсэн дата саныг бий болгож цахимжуулах ажлыг эрчимжүүлэхээс салбарынхан үзэж байгаа юм а. За орон зайн мэдээллийн дэд бүтцийг байгуулах нь тогтвортой хөгжилд хүргэх нэг гол хөшүүрэг гэж үзсэн байна. Одоогоор улсын хэмжээнд 1,81,000 гаруй нэгж талбар, 689,000 гаруй барилга байгууламж, 42,000 гаруй гудамжны өгөгдлийг хаягийн мэдээллийн нэгдсэн санд оруулжээ. Хаягжуулалтын ажил 21 аймгийн хэмжээнд 73% гүйцэтгэлтэй байна. Харин хүн амын 50-аас илүү хувийн суурьшдаг хаягжуулалт хамгийн их шаарлагтай байгаа нийслэлд энэ ажил хэтэрхий удаашралтай байна. Тиймээс хаягийн мэдээллийн нэгдсэн системийг байгуулж хэрэглээнд нэвтрүүлэх ажлыг эрчимжүүлэхийг сануллаа. Хотод яагаад энэ ажил хэрэгжихгүй байгаад байна аа? Хотод энийг хэн хариуцж байна аа? Төсөв мөнгө тавьсан юм уу? Байгууллагын уялдаа холбооноос нь болоод энэ явахгүй байгаа юм уу? Хандлагын арга барилын юм нь болохгүй байгаа юм уу? Эмэгц цэгц нэг үүрэг даалгавар юм цэгцэрсэн юм хотод байгаа юм уугүй юм уу? Хотод одоо 0% хэрэгжилттэй байна чи. Иргэн хаягаас солиход газрын нэгжийн талбарт солигчдаг, zip code нь солигчдаг. Айгаад харин урдаа бүгдээрээ нэг zip code, post code гэдэг юмаа гаргаад тавьмаар байна. Яа байгууллага болгоны гадаа аваачаад нэг дугаар хадах ямар стандартаар хадах уу? Тэр хадах дээр нэг байгууллагын гадаа хэдэн төгрөг гэж төсөөлөөд тийм их олон тэрүүн төгрөг нэг их одоо болооч. Олон улсын жишгт нийцсэн хаягжилтын мэдээллийн сангийн нэгдсэн системийг хэрэглээнд бүрэн нэвтрүүлэх нь иргэдийн амьдралд хамгийн их өгөөжийг бий болгоно. Газрын мэдээлэлээ бол иргэд ханаас жисэн шууд одоо цахим системээс өөрө хараад мэдээд за хэн ямар газртай юм манай газар одоо газрын төлбөрөө төлж төлөөгүй байноу зөрчилтэй байгаа мүү үгүй мүү гэдэг хараад ингээд үйлсээр аваад явж болж байгаа гэсэн. Төлөөлөлтгүй газар олголт зохион байгуулалтгүй өргөцөөр байгаа хот суурин хүн амын хит их нэвтрэлт энэ бүхний хор уршиг эрсдэл иргэдийн нуруунд ирдэг. Яг өнөөгийн нөхцөлд иргэд хаан очих ямар газараар зорчих асуудлыг ертөнцийн зөв чигээр тодорхойлсоор ирсэн гэж хэлж болно. Олон улсад ард иргэдэд хамгийн чухал хэрэгцээтэй ийм асуудлыг маш энгийнээр шийдсэн арга шийдэл олон бий. Тэгээд төр бас харахтай энэ хаягчлалтыг айгүй дутуу хараад. Энэ бол дөнгөж ихэн шат байхгүй. Зүгээр энэ байгаа сангаад дижитал болгож л хадгалж байгаа. Google хэдхэн асуултаар асууж байгаа дэлхийн стандартлог. Тэр zip code-о нэвтрүүлээд өгөөч л гэж. Би энэ үрчний газар нэлээгээд дарангуут л хаяг гараад ирэх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр ийм олон дата байж хахад тэрийг нэгтгэхэл гарч ирдэг. Тэн дээрээс Google асуух нь бол zip code асууж байгаа. Хаягийн нэр асууж байгаа, дугаар асууж байгаа. За тэгэнгүүт заавал тэр хаягийг би өөрөө одоо юу гэдгийг самбуугийн төдөр удамжны тетэн тоотгож хэлэх шаардлагагүй. Өндөр хөгжилтэй улс орнууд орон зайд суурилсан мэдээллийн хэрэглээг эрчимтэй хөгжүүлэхэд хамгийн их анхаарал хандуулдаг. Энэ нь нийгэм эдийн засгийн тогтвортой хөгжилд чухал ач холбогдолтой юм. Тиймээс манай улсч мөн энэ жишгийг нэвтрүүлж нутагшуулах, одоо байгаа системийг илүү сайжруулах шаардлагатай гэж салбарынхан үзэж байна.